Урлаг соёлын их ундраг хашин урснам. Радио шинтгэн 107.5-ын урлаг соёлын их ундраг хашин урснам бэ. Манай шүүмж нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Эрхэм сонсогчдоо. За бид өнөөдөр Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан гурван бүдүүн хамтлагийн гишүүн Айзек хогч продюсер Аажмын Мөнгөн Шагатай ярилцах гэж байна. За Мөнгөн Шагаа бол одоо зөвхөн Айзек хогоо дуудуулаад одоо тайзнаа өөрийн одоо үүргээ биелүүлээд явхаас гадна шашны хүн, шашны их сургуулийг буддийн гүн ухаан судлал төв судлалаар төгссөн ийм мэрэгчлээ. Өөрөө дуулахын хажуугаар энэ одоо өөрийнхөө ажлыг энэ одоо амьдралын утга учиртай бол зүтгсээр л яваа юм хүн. Тэгээд надад их сонин санагдаад нэрээ би анзарч яхад жишээлбэл энэ ном хурна гэдэг бол цаанаа бас нэг их гоё аятай байдаг штэ. Нэг тийм өөрийн химнэлтэй байдаг надад санагддгийг. Би ягд энийг сая сонсон гэхээр нэг ном манай одоо урлагийн анд нөхдөд бид нар ном уншуулаа суучсан юм. Олуулаа л да. Тэгсэн манай найз анзаарсан байсан. Дуучи Ариуна та хоёр ном уншиж чад хоёулаа ингээд найгадах юм гэж. Тэг би өөрөө ерөөсөө мэдээгүй найгснаа. А гэтэл одоо эн чин тэр нэг хэмнэл давтдаг юм уу яад гин тийм ээ. И тийм байдаг ба хүн болгоо энийг мэдэрдэг байх гэж бодож байна. Ер нь энэ хэмнэл дуу гэдэг а тэгээд энэ шашинтай ер нь ямар холбоотой юм бэ? Тэгээд шашин урлаг гэдэг бол тийм ээ сашгуул гэж би бодд тийм. Тэгээд бурхны шашны их баг таван ухааны, баг таван ухааны нэг ухаан дуу ухаан гэж байдаг. Шашинд бол дуу хөгжмийг урлагийг бол маш их өстө судалдаг. Бүхэл юм одоо энэ тэр уншлах, ном, бясалгал тийм ээ альваа юм бүхэн одоо тийм дуу ухаантайгаа холбогдож байдаг. Ийм л зүйлтэй. Тэгээд тасаа хэллээ шүү дээ. Ингээд өөрөө ирэхгүйгээд яг тэгдэг байхгүй юу? Тэр уншлах номонд ингээд хүн ингээд одоо тэр хурал ном хурж яхад ингээд сууж яхад өөрөө ирэхгүй ингээд бүр одоо сэтгэл нь бүжгэлдэг байхгүй юу? Ингээд найгаал ингээд. Найхаас ч ураахгүй л тоо. Тийм үед химнэлд ордог. Тэгээд саяхан Украиний эрдэмтэд тогтоосон байх тийм ээ. За. Залбирал одоо шүтлэг, итгэл үнэмшил бол хүнийг маш их өөрчилдөг. Бид нар бол зүгээр л сэтгэл зүгэл өөрчлөхийг одоо өөрчлөгдөж гэж боддог болохоос биш. Яг амьдрал дээр бол би махбат өөрөө энэ цусны бүтц өөрчлөгдөж байгаа гэж. Тэгээд эрдэмтэл маш олон хүн дээр сүм рүү орох гэж байгаа тийм ээ. Буддийн сүм дээр, католикийн сүм, үнэн алтртны сүм дээр ингээд олон сүм рүү орох гэж байгаа хүмүүс эхлээд цусных нь дээжиг аваад тэгээд шинжилгээнд оруулаад гарч ирснийхэн дараа тэр уншлах бяцлал одоо тэр өргөл зан үйл хийснийхэн дараа гарч ирээд ахаад цусын аваа шилжүүлсэн. Цусны одоо тэр эдис тэр шал өөр. Тэгээд дээрэс нь одоо тэр бүтцэн шил өөр болсон байсан. Тэгэхээр ерөнхийдөө юу гэж ойлгосон бэ гэхээр бидний сэтгэл зүйн засагтахаас гадна тийм ээ тэр залбирал мөргөл бол өөрөө хүний биеийн одоо тэр тийм эдисийг өөрчилдөг. Цусны бүтцийн хүртэл өөрчилж байдаг. Тэгснээр хүн бол эрүүл явах шалтгаан болдог тийм ээ тайвширдаг гэж ингэж үтсэн байна. Тэгэхээр энэ тэр уншлах ном, бяцлал, мөргөл гэдэг итгэл үнэмшил гэдэг юм бол тийм ээ маш их одоо чухал юм аа гэж ингэж ойлгож байгаа. Тэгвэл миний хувьд гэх юм бол би урлаг уран бүтээл, дуу хөгжим зохиож дуулахаас гадна шашин номынхон ажил, бяцлал, уншлал тийм ээ уншлаг одоо энэ зүйлээ орхиж чаддаг уу? Өдөр тутмын уншлаг ном, тэгээд тэр бяцлаглаа хийдэг. Тэгээд тэндээс маш их эрч хүч, энергиг одоо авдаг тийм ээ. Тэг өөрөө энэ шашин гэдэг маань урлагтаа сайшгүй холбоотой. Тэгээд миний магадгүй тэр надад гоё одоо тэр дуу хөгжим зохиох мэдрэмж, тэр ая аялгын шашны дуу хоанаас надад бас орж ирдэг гэж би үзтгий. Тэгээд үнэхэрийн одоо бас их гоё одоо үндэд ламбуга нарын уншдаг тэр гоё ая дангууд байна л да. Тэ одоо тэр уншлаг бүхэл одоо тэр уншлаг том тэр маань их өөр өөрийн ая дантай. Тэр ая дангаараа дамжуулж үгийнхаа энергиэр хүчээр хүнд очихоос гадна ая дангаараа бас давхар нөлөөлж байдаг. Бид нар сайхан тэр одоо сүм хийд бурхан тахил цэцэг хүчийг нүдэрээ харж байсаад тийм ээ тэр уншлаг нам дуу аваг чихээрээ сонсож одоо ингэж одоо тайвшраад тэгээд арц хүч тэр ариун үнэртнийг тэр хамраараа үнэрлээд тийм ээ одоо таван одоо нүдэрээ мэдэрч байгаа байхгүй тийм ингээд ерөөсөө бид нар маш их тийм одоо аз жаргал уу маш их тийм тайвширлык болдог байхгүй тийм учраас би бас хэлдгийн хүмүүс тийм ээ альва зүйл итгэл үнэмшилтэй байна гэдэг бол өөрөө амжилттай явах. Тэгээд аль нь одоо тэр муу зүйлээс өөрийгөө тийм ээ аварч чадах тийм боломж үүдэх гэж үзэж байна.
Ер нь бол сайн хамдаа тийм ээ. Тэгээд миний бол одоо юу гэдэг нь хамтд нь яг одоо хөгжүүлж хийж аль алины хайж чаддаг уу? Байгагийн шалтгаан бас тийм дээ. Гол утга учир шүү дээ. Урлаг. Энэ анзаараад байсан чинь одоо энэ христийн үнэн алдартны энэ шашингийн чинь за ер нь ихэнх шашин буддаас бусд нь бол тэр одоо тэр сүм хийдэд ирсэн уусууч их дуулдагш дуулдаг дагаж бүжгэлдэг дуулдаг бүр том хоор байдаг энтэр санагдаадах юм. Тэгэхээр эн чин зүгээр нэг чирэггүй биш байх л да. Тэ штэ. Тэ дуу хоор өөрөө. Одоо энэ янз бүрийн шашнаас гадна одоо энэ сект гэж ярьдаг энэ уулзалт холбоод энэ одоо хүмүүсийн цуглараан хүртэл заавал нэг тийм дуу хоораар бүжгээр баг одоо донтд юм биш үү? Тэр нь тэрүүгээр энерги авд юм биш үү? Тэгэлгүй яах вэ? Тэгээ ер нь бол бид нар сүүлийн үед л нөгөө өөр одоо бусад шашны хүмүүс ингээл тэ дуулаал ингээл байна гэж хараад байгаа юм л та. Тэгээд ер нь бол монголчууд ч гэсэн энэ урхны шашин хүртэл ер нь баг тийм л тэ. Тэгвэл тэр их гоё дуу хөгжим айдантай тэр уншлаг номыг сонсоод бясалгаад өөрөө энергичүүлж авчдаг баг тайвширхдаг юм аа. А тэгэл одоо тэр майн хөгжихгүй. Оо том том одоо дүүсэн өдрүүдэр хийд орондоо айл хотлоороо нийлээд майн хөгжөдөг бас. Тэг майн хөгжих гэдэгт маань одоо бидний одоо жинхэнэ нөгөө тийм ээ. Бясалгал одоо бас нэг өөр дуугаар дамжуулж тийм ээ. Тэр аяа ихшгээр одоо өөрсдөө нэрэ тийм биш тээ. Одоо нэгээ зүүн ижил одоо хүн биз тээ. Майн хөгжөдөг. Тэг зөвхөн эн чинь бол дүн чүр майн шүү дээ. А тэг олон майн уусан болсон тооны майн, тэрний майн, энэний майн. Маш олон өөрөөр аятай. Аяа ялгуун ямар гоё гэж бодож байна. Энийг бас гоё дэлгэрүүлмээр юм шиг байна тийм. Тэгээд ингээд их олон хүмүүс сайхан айл хотлоороо нийлж ламбуга нартаагаа нийлж тэн майна хөгжөөдөг. Тэгээд энэ ч дандаа их сайхан үг майн тэр тарних нь одоо хэлсгүүдэл одоо тэр үгээрээ бас хос биш. А тэр майн хөгжөх дуу аялгуун маань өөрөө дандаа тэр их гоё сургаалын үгнүүдтэй. Тэ? Ингээд тэгдэг ийм байвалтыг нь цаа явна. Тэгээд одоо нүгэл хилэнцээхгүй бол чи ингэн хүд туслах юм бол чи ингээд дандаа их гоё сургаалууд байдаг. Ийм сайхан дуу агшигээ өөрсдөө амраадаг, бяцлагдаг, бас буйнаа харуулдаг юм биш юм шүү дээ манай хүмүүс тийм. Манай шагаагийн хувьд бол нэг онцлог байна л да. Өөрөө бол одоо энэ шашныг дотроос нь тэгээ гаднаас нь хоёр хойлонгоос нь харах гэдэг юм уу мэдрэх юм боломж өөртөд нь байгаад байна. Өөрөөр хэлвэл зөвхөн одоо энэ нэг биш хоёр одоо амьдралын энэ шашны талаарх лам хүн яаж ярих уу, а энгийн хар хүн яаж ярих уу гэдэг тал дээр хоёулын дээр нь өөрөө ойрхон байгаа байхгүй. Ингэж бодоход нэг талын хэцүү байдаг бах, нөгөө талын өөрт нь амар байдаг бах. Тэр яг өнөөдөр нэгэн тойлоо энэ сэдвийг хүнсний хувьд өнөөдөр одоо залуу үе тийм ээ өөрийнхөө дуу хоорыг сонсдог сонсогч хүн өөрийнхөө энэ одоо амьдралын утга учраас энэ шашин одоо хэр ханддаг уу хандлага нь ямар байна? Ер нь бол манай монголчууд тийм ээ ихэнхөө нь ер нь энэ уламжлал шашин гэж тэрэрдэг шин шүтгэлтэй тий наривчсан тоо судалгаач гарсан байдлаа. А сүүлүүд яг бид нар бас ордын уламжлал тийм ээ 12 3 дугаар 100-д тэрнээс өмнө ч юм уу. Эсвэл одоо Чингис хааны үед бид нар одоо Буугийн зам үлийг шүтдэг байсан гал ингээл ихэнх хүмүүс бас зарим нэг хүмүүс ингээл тийм ээ Буугийн тэр зам үлийг шүтдэж байгаа асуудал ус байна. Саяулна нэг хэсэг дэлгэрлээ шүү дээ. Айл бүхэн бүтэ болж үтсэн. Одоо бүгдээрээ буцаа болж байна тийм ээ. Жишээ нь за Монгол улс яхад шашин шүтэх ирэх нь одоо чөлөөтэй уулзраас гадны янз бүрийн шашнууд бас орж ирж байгаа тийм ээ. За Монголд бол яг хуу яг байсан хоёр шашин байдаг байхгүй юу? Шашин гэж ярих юм бол Буугийн зам үлийг шашны хэмжээнд авч үздэггүй. А зарим судлаачид бол шашин гэж ярьдгийг. А тэгвэл шашин гэдэг бол их өөр л дөө. Тэгээ шашин гэдэг бол өөрөө шинжлэх ухаан байдаг. Дээрээс нь энэ маш олон тэр шашны үндэслэгч байдаг. Одоо тэр бурхан байх нь шүү дээ тийм ээ. Тэгээ үндэслэгч нь байна. Тэгээд тэр одоо олон түмэнд зориулж одоо гаргасан тэр сургаал номлол нь байна. Тэр бүр батлагдсан. Тэгээд тэр сургаал номлогоо сонсдог, биширдэг, дагдаг одоо лам хуургууд юу сүсгэдэг гүд бай. Хэдэн одоо саяараа байж аж ингээл яг шашин гэж би энгийн ойлгох хэмжээгээр чинь гүйс. Тийм ойлголт. Тэгээд ингэж шашин болдог байхгүй юу? Аа тэгэхээр бид нар бас зарим зан үлийг болохоор шашинтай холбож байна. Тэгэхээр юм дэлхийд дээр байгаа гурван том шашин байж ш, тийм ээ. Бурхны шашин буюу буддийн шашин. Аа тэгээд ислам буюу тийм ээ. Лалмаа шашин. Аа тэгээд одоо католик тийм ээ. Христийн шашин шигтэй. Аа энэ дээрээ бас урсгалаараа холбоот ойролцоо өмнө алдартай шашин гэдэг. Тэгэхээр энэ шашнууд маань өөрөө бас Монголд дэлгэрчээсэн. Аа тэгээд сүүлийн үед бол яг хуу Монголд бол мусульман шашны урсгал байж ирсэн юм байна. Аа, бурхны шашин бол төрөө тэргүй олон зууны эртнээс хөгжөөд
Монголд ингээд оршисоор ирсэн. Монголын монгол хүмүүсийн сэтгэл зүй, амьдрал, зан үйл тийм ээ, нүүдэлт соёлтой бүгд ингээд нэгдсэн баг. Тэгээд ингээд оршоод бид нар ингээд өдгийг хүртэл яваад ирсэн. А сүүлүүд бол бид нар тэр уламжлал буюу зан үйлээ бол илгэрүүлж байгаа. Бөөгийн зан үйлийг. А тэгээд шашин шүт хэрэгчлөө өтөө босноос хойш бол манай Монголд тийм ээ байхгүй байсан шашин буюу одоо христийн урсгалууд орж ирсэн л тийм. Тэгээд ер нь бол хүмүүс их олон янз бүрийн өөрсдийнхөө сэтгэл зүгээрээ үзэл бодлороо зөв хин нэгний ятгалаг юм эсвэл янз бүрийн шилтгаанаар ингээд янз бүрийн шашинд ордог л тоо. Тэгээд ер нь явж явж болоо шүү дээ тийм ээ. Бид эргээд хин дээр ирдэг байх хэрэг бид нар эргээл бурхан шашаа шүтдэг байхгүй. Аа тэр бол зөндөө олон хамтлаг дуучид залуучууд тийм ээ. Найз нөхдийн хуваараа ирдэг л тийм. За. Тийм. Тэгээд одоо ингээд бидний зарлаад идэг хамгийн том амтлагийн хамгийн одоо сайн дуучин хэрэг шүтдэг гэж ингээд загламаа зүгэл явж байгаа залуу ирдэг шүү дээ. Аха би өвдөд болохоо байлаа. Одоо сэтгэл санаа бүр болохоо байлаа. Тэгээд та ингээд хийд орондоо аваачаад нам сан уншаад тийм үзүүлж харуулаад ингээд өгч. Энэ би бас Монгол Улсын сургуульд 2015 онд сэтгэл судлалын чиглэлээр магистр суралцчихсэн юм. Тэр үед манай тэр сэтгэл судлалын багш нар юу хэлжсэн бэ гэвэл хэлжсэн. Мундаг сэтгэл зүйч болчоод хин нэгэн зовлон жаргалаа яриад ирэхэд нь тийм ээ та нар битгий бөөдөр очив битгий лам дээр очив гэж та нар битгий хэлээрээ тэр тусмаа бурхны шашин гэдэг бол энэ лам хүн гэдэг бол тийм ээ бидрийг одоо энэ ири Монголд энэ сэтгэл судлал ер нь 90 оноос хойш үүсэж байгаа юм билээ л дээ. Тийм. Бидраас өмнө олон зуун жилийн өмнө, жилээс жилийн өмнө монголчуудын сэтгэл зүйг одоо тийм тайвшруулах засдаг юм арга ухаан юм аа. Тэгэхээр тэр хүн одоо ч гэсэн тэр лам дээр юм үзүүлдэг, харуулдаг зурхаач дээр бөөдөр очиж ирэхээр сэтгэл нь тайвширч байна. Тийм. Ийм юм аа. Тэгэхээр та нар маань битгий тэгээрэ тэр хүний өөрийн сүсэг биш л итгэл үнэмшил гэдэг бол их чухал шүү гэж ингэж ярьж байсан. Яг тэрэн шиг хичнээн тэр өндөрл ирэхэр ч юм уу эсвэл хэнийг нэг дагаад тэр өөр одоо шашин шүтдэг ч гэсэн монгол хүн болохоор цусанд нь байна шүү дээ тийм ээ эргээл тэр нөгөө уул усаа ч юм уу бас бурхан шнаа шүтэх юм ирмэлцэл одоо янз бүрийн одоо юм үзэд ирэхээр л төрдөг юм шүү. Тэгэл ингэ л ирж ийсэн таслаа мош шулаал явж ийсэн жишээнэл ийм юм зөндөл байдаг л та. Тэгэл одоо хүл зовлон өвчин зовлон аз жаргалын амьдралын янз янзын л одоо зүйлдер бид таар ингээл тийм ээ ламаа зордог гандан хийдэ зордог шүү дээ. А тэгэд нэг гоё зүйл байдаг юу гэхээр би олон хүмүүсийн арайг сонсч байсан баас өхөө гэж хэлж ийсэн өөрө хэрэгс шүтдэг. Гэтэ миний аав ээж бурхны шүтдэг. Миний төлөөсөн сэтгэлээ надад ном уншуулдаг. Би тэрэнд нь залбирдаг, тийм ээ. Би аав ээжийг хүндэлдэг гэж. Намаа гэсэн сэтгэлээр тэтэр явж байгаа учраас гэж. Тэр би тэр аав ээжийн шүтээд явж байгаа зүйлийг би хүндэлдэг гэж байгаа. Гэж ярьж ирсэн. Тэгэхэр мэдээж хэдий чи ямар шашин шүтдэг байсан ч гэсэн аав ээж чинь тэрний аав ээж бидний хідэн үеийн өвөг дээдс тийм ээ. Бурхан шашин шүтээд ус орноо хөгжүүлээд хамгаалаад эргчлөө тусгаар тогтнолоо авч үлдээд бид нар тусгаар тогтнол эргчлөөг авч үлдээд тэр үед бид нар юугаараа нэгдэж чадсан монголчууд гэх асуухаар хүмүүс гайхах баг тийм ээ. Юусоо шашин дээрээ нэгдсэн баггүй. Бурханы шашин дээрээ нэгдээд богд хааныхаа одоо тийм ээ зариг дор бид нар бүгдээрээ нэгдэжээж тэгжээж бид нар нэг сэтгэл нэг зүг чигт босож бид нар өнөөдөр тийм ээ одоо өнөөгийн энэ Монгол улсаа авч болсон байхгүй яг ингэ нэр ярих юм тийм тий а тэрэн шиг яг одоогийнхан шиг нийгэм байсан бид нар хэцүү шашнаараа хуваагдан амаараа хуваагдан тийм ээ үзэл бодлоороо хуваагдан хэцүү байхгүй тэгэхэд тэр үед бол тийм ээ лам хувраг баяд ноёд тийм ээ харц ядуус гэлтгүүх бид шашин дотор нэгдчихсэн тэгээ богд хааныгаа бид нар өргөмжлөөд тэгээ шашныхаа хүчээр бид нар эрхчлөө сургалтлаа олж авчихсан шүү дээ тэгэхээр чи ийм гой түүх байдаг байхгүй тэгэхээр залуучууд бол тийм ээ нөхөрийн одоо юм ойлгодог тэгээд нөхөрийн альва зүйлийг бас хүндэлдэг хайрладаг тэг альва зүйл улс ууртай хамтдаг залуучууд тийм ээ бас юм бурхан шишнийг шүтдэг бид нар зүгээр ингээл би энгийн хүмүүс ярахад ус төрчөж гэдэг юм уу тийм ээ амжилттай сайн явж байгаа хүмүүсийн их их хувь 80% бурхан шишний шүтдэг а тэг ер нь бол заавал тийм шиг юм шиг гэхээс илүү альва зүйлийг шүтдэг итгэл үнэмшилтэй хүмүүс бол ер нь бол тийм ээ амжилтанд их хүрдэг тэг өөрийгөө хамгаалж альва муу зүйлээс ягаад гэвэл надад шашнаас шалтгаалж надад юу төрдөг вэ гэвэл одоо жишээ надад шүү дээ. Би амтны амт таслахыг хүсдэггүй. Энэ бол нүгэл учраас тийм ээ. Мэд магадгүй миний гэрт ямар нэгэн амт хүн үүрлэх би тэдрийг бүгдийн амийн тасал алдаад нэмэргүй гэж. Ахайл үрчнэ. Тэгэхээр өөр арга зүйг авах хэрэгтэй бид нар тийм ээ. Гаргаж тавьж болно тийм ээ. Жишээ нь. Тэгэхээр шашин шүтэн гэдэг маань би буруу зүйл хийхгүй, би хулгай хийхгүй, би хүнд дутлаа хийхгүй, би хүнийг зайлж болохгүй. Яг бол шашинд номлосон учраас тийм энэ бол нүгэл юм аа. Тэгэхэд үйл өөр карма гэж зүйл байдаг юм аа. Чи эргээд хүнд хорлол үлдсэн бол муу зүйл үлдсэн бол чамд энэ зовлонж эргээл чам дээр ирнэ гэдгийг сургацсан учраас би сэтгэл зүхэр байдаг учраас би хизээч муу юм их. Дандаа хүнд туслана, өглөг өгнө, тийм ээ. Байгаагаараа л байна дээ. Тэгэхэд нэг юм сони юм хэлээ л да. Нэг хүн надаас асууж ирсэн. Би нэг хүнийг аваачаад нэг ламтаа уулзуулаад тэр лам маань
их сайхан зөвлөгөө өгөхгүй. Нөхөө чи ийм л байх ёстой. Ингэх юм бол чи сайхан амьдарч чад. Чин тохиолж байгаа зовлонч нь бол ийм утга учиртай. Хүн болгонд энэ зовлонч тохиолддог тийм ээ. А чамаас өөр иннээс илүү зовлон томос бас байгаа. Чи ийм сайхан зүс царай тийм ийм сайхан мэрэгжил боловсралтай, ийм сайхан хүүхдэд төрүүлсэн, ийм хүн бижиж чи, ийм их юм битгий санаа зов. Тэгээд их гоё тийм бяцлаглын юм итер зааж өгөөс. Тэгээд тэр хүн за би сэтгэл санааг тайвшруул сайхан ном санаарч гээд өөрөө хүссэн бохгүй. Би сайхан ном уншуул. Тэгээд нэг ном уншсан чинь надаас асууж байна. Өө хүн надаар ингэж дагуулж ирсэн. Хаха би энэ ламд хитэн төрөх юм гинэ. Тэгээд би хэлсэн. Чиний төлөө энэ лам тийм ээ. Лам хүн сэтгэл зүрхээ зориулаад тийм ээ. Чамд бүтэн цаг нэг цагийг зориулаад чам зөндөө зөвлөгөө өгөөд. Тэгээд дээр нь өөрийнхөө одоо тэр ирч хүч энергийг хайрлаад тийм ээ. Өөрийнхөө сурсан мэдсэн дээр бурхны номыг чамд айлтж намшч өглөө ах энэ дөө. Чамд ямар боломж байна гэсэн. Би боломжтой шүү дээ. Түл чи боломжоор энэ хүнд гарын цайлах. Энэ чиний төлөө сэтгэл гаргасан учраас сэтгэл гаргатай хэлжсэн. Тэгэхээр юу гэж хэлж байгаа нэгвэл шашин ном альва зүйл тийм ээ хүн өглөг одоо буян үлдэхтэй ерөөсөө л өөрийнхөө боломжоор л бүлтгэж байгаа. Чи мөнгөхгүй бол тийм ээ чи сэтгэлээр бахамшаа суулд идэж. Чи сэтгэлээрээ хүнийг нүдэрээ сайхан хар, сайхан үг хэл, ажилд нь тусал биеэрээ тийм ээ тэгэд эн чин өглөг а чамд боломж байх юм бол чи боломжоор л туслах гэж. Яг тэрнтэй адилхан бидэрт ямар л их боломж байна. Бид нар одоо их хөрөнгө мөнгөтэй бол бие чинь их хөрөнгө мөнгөтэй бол тэндээсээ бол боломжоор л олон хүмүүс тийм ээ хүүхдүүдэд хүчрэхийн эсрэг за дээрэс нь одоо юу гэдэг утааны эсрэг ч гэдэг юм уу тийм ээ орчлонгийн олон хүмүүс зовж байгаа тусламар л байна л та. Тусалдаг л та ер нь бол. Тий одоо аюу гэдэг аялгау удаан хөвч мөрөө хандивын тоглолт гэж бидэрт зөндөл очдог. Би боломжоор хүмүүс мөнгө цаас ч гэдэг юм уу ховц сунар зөндөл юм тусалдаг байхгүй шин. Тэгэл ингээл фэйсбүүк тавиад рекламадах дургуултэй тий надад ихтэй ус төрийн карьерч Сэтгэл юу гэдэг нь тийм сонирхол одоохондоо байхгүй одоохондоо гэж яриад шүү. Гэв тий. Тэгэхээр ер нь бол шашин тийм гой зүйлүүдийг сургадаг. Шашин гэдэг бол ер нь бол тийм учраас бол манай залуучууд хүмүүс тийм ээ. Тэгээд миний эргэн тойронд байгаа залуучууд миний фэн үтэр тусмаа. Дандаа л юм бурхны шашинтай бас яг над шиг юм үзэл бодолтой хүмүүс байдгийг шүү. Би тэг шиг боддог шүү. Зүйтэй. Би нэг одоо далаа өгшийн нэг лекц юуг харж байхад нэг ингэсэн л дээ. Бясалгал одоо яаж хийх вэ гэж хүмүүс асуухад ингээд сайхан суугаад ингээд ингэхтэй. Бясалгатаа ээжигээ одоо хайрыг бясалга. Энэ хамгийн амар бөгөөд хамгийн одоо энгийн хүнд ойлгомжтой юм бясалгал байдаг. Тэгээд хамгийн түрүүнд хүн ээжигээ бодож ээжийн хайрыг одоо ингэж бодож бүр уйлтлаа одоо тэр хайрыг мэдэр гэж ингэж хэлхийг би сонсоодгүй ер нь энэ ээжийг ээжгүй хүн гэж байхгүй шүү дээ энэ хорвоод тийм ээ тэгэхээр энэ ээжээрээ дамжуулж хүн ер нь их тийм хайрыг одоо л нөгөө гол хүний оршихын мэдэрдэг тэгж одоо бяцлах ёстой юм шиг байгаа юм тийм миний бодлоор өөрөтер нь одоо тэр цохосон сайхан дуунууд ээждээ одоо зориулж ингэж сэтгэл зүрхээ гаргаж хийсэн бүтээлүүд ээжийн тухай дуу байх шиг жишээлбэл тийм ээ тэл монголчууд маань ингээ анзаарч яхад дэлхийн бусад хүн төрлөختнийтэй харьцуулах юм бол хамгийн их эхийн тухай дуутай байх гэж би боддгийн ээж аав эх орны тухай дуу тэр энд нэг учир байгаад байна бид нар ч нэг юм цаанаасаа өөрсдөө мэдхгүйгээр энэ хайр гэдэг юм дугаасаа өөртөө өмж идэг энэ улсад ухраас энэ өөрөө ирэхгүй юм донод гардаг байх гэж ингэж боддгийн миний энэ санааг та цааш нь үргэлжлүүлээч тий яг адилхан тий ээжийн дуу нам уучд хамгийн ихд болдог байх бид нар хатан ухаан гэж ярьдаг тийм ээ энэ монголыг авч явжсэн үеийн хаад найдууд ээжийг ихшүтдэг байсан ээжийг хайрлж хүндэлдэг байсан өөлөн ээж гэж одоо хүртэл тийм ээ гэл бид нар ярьдаг кино зохиол За тэгэл одоо нус товчоо гэл ингээл байж байгаа шүү дээ. Тэр их агуу хааныг төрүүлсэн өүлэн ээжиг бол одоо өштгөөс харахгүй бол тээ. Хаадууд маань өөрсдөө бүр 1100-ийн эртлээс ээжиг их шүтдэг байсан. Тэгээ тухайн одоо Монголын тэр ус төр тийм ээ. Тэр зүйлийг бол тэр хатан ухаанаараа тэр хаттууд ашиг авч авчихсан. Хаттууд их зөвүүлдэг байсан. Тэр утгаараа тэр ээжигээ хүндэтгэх хайрлаг. Дээрэс нь олон зууны тэртегээс тийм ээ. Монгол бурхны шашин дэлгэрээд бурхны шашинд бол ээжигээ хайрлах хүндлэх тэр ухааныг ач их их ачиг хариулах яаж хариулах вэ гэдэг сургаал номс байдаг. Эндээсээ өгсүүлээд ер нь бол монголчууд бол ээжийн одоо тэр хайр, инэрлийг тийм ээ их одоо ойлгодог болсон. Тэгээд тэрнээсээ бол болоод ч юм уу ээжтэй зориулж тийм ээ дуу зохиод дэрвэтч ээжийн тийм ээ сайхан дуунууд байдаг байсан ардын дууч байдаг. Тэгээд ийм болол гэж би ингэж боддгийн. Тэгээд одоо ч гэсэн ингээл одоо юу гэх юм манай хамтлагт бол одоо ээжийн дуунууд зөндөө байна шүү дээ. Олон хүмүүс төрсөн л одоо ээжигээ гомдоо хучиргүй хүн шиг авч ээжигээ баярлуулах гэдэг хоёр дуу байгаа. Тэгээд энэ хоёр маань их хүнд төрсөн. Хүмүүс энэ хоёр дуугаар л мэддэг болохоос биш. Ээжийн их маш олон бүтэл байдаг. Тэгээд бид нар нэг одоо тоглолт ихтэй дан ээжийн дуу тоглолт хийсэн бохоггүй. Тэгтэл ерөнхийдөө ээжийн дуу
зөндөө их юм билээ гэдэг ойлгосон. Хамтлагийнхаа таван эйжент дууд бол ахаал цаана нь хамгийн гоё хүмүүс сэтгэл төрс эйжент дууг сонгох хэд тэгэл юусоо бүр маш олон дуух. Тэдний сонголт их аюу хэцүү болж байгаа тийм. Жишээ нь тэгэхээр эйжент дуутаа олон сайхан эйжент дууг хийт болгосон хамтлаг дээрэс нь монголчууд бол тийм ээ. Эйжент дууг бол одоо маш их дуулдаг. Эйжент дуугаар бүгд ингээд одоо тийм эйжент дуу сонсохоор тайвширдаг. Би нэг эйжент тухай бясалгал хичээл их хүмүүст орж ирсэн. Тийм. Би бас сонирхол бас энэ тийм бас очиж орж болно. Тэгээ яагаад гэхээр ингэж миний лекцийн тэр ярианы хамгийн ихнийх нь үгэлтэй ихийн санаа үрд, үрийн санаа уулна гэж байгаа. Энэ зүйл яг надад тохиолдсон бох. Ээжээгээ би нутагт нь аваачичаад их том гол гаргаад яг төрсөн газар дээр нь ах дүү нэр дээр нь аваачичаад би буцаж том гол гаргаад тэшиг болгоом аймгийн тэшиг сумын тавтын гол л тоо. Тэгээ би хамтлагийнхан дээр ирж хамтлагийнхантайгаа явцсан. Хамтлагийнхантайгаа нийлээс хаан гитар аваад уулан дээр гарчиж. Өө тэр сумын залуучуудыг цуглуулад бүгдэнтэй айлдуулаа тэнцвэр хуурдаал зэхэр тий. Ингээл бидрийг сонсох дуртай залуучууд ирж байгаа нэг сүргээрээ дагаад явна шүү дээ. Олон машинтай. Тэгэл тэр уулан дээр би тэр хүмүүстэй сайхан дуулаад жаргаад хонжоохт ээж маань тэнд шүнжиг унтаг баг. Яг унтаг үсэн чи хөө маань намайг авах гэж буцаж ирээд эрэхтэй голд живчих үү те тий. Машинтайгаа усанд орчих үү тегээ. Усан гол нь ус үрлэлцсэн. Тэг ээж маань унтаг уу. А би тэнд тийм ээ сайхан дуулаад хөгжмдөөд уулан дээр байсан. Бүр яг ингэ юм. Тэгээд би боддог байхгүй юу? Тийм. Хүний их хүн гэдэг бол тийм ээ өөрөө хүүхдээ тээж төрүүлснээс хойш болчор баг наснаас тэгээд өсөж том болоод бүр том залуу болсон гэж. Тэг ихнэр аваад тусдаа амьдэрсэн гэсэн үрийнхэн төлөө тийм ээ байсараагаал ингээл хороо бардаг. Тэгээд ээж гэдэг бол үнэхээр ийм сайхан зүйл юм л да. Тэгээд бурхан шүтээн маань юм л да. Тэгээд энийг яриад би хүмүүст хэлэхэд хүн болгонд ийм амьдрал үү? Би уулын тухай, усны тухай ярьж байгаа болохоос хүн болгоны амьдрал нэрэл би ээжигээ юу гэж намаа бодоод өмнө охин минь яаж байгааг бодоод байж хат би нэр хаа юу гэж хэлсэн гэж боддгийн юм. Ээжийн тухай яриад арчлан дээр зармийнх нь ээж нь амьд байгаа, зармийнх нь ээж нь хүсийг үзүүлсэн байгаа. Гэрэл талаас нь яриад дээжигээ бод тийм ээ. Тэгээ ээжигээ бодоод бистэг ингэж бод гэж бодлыг хэлж өгөө. Тэгээд би нүдэн айнаас сухат нь би өөрийнхөө зохиосон ээжийн тухай тогтоолж өгч гэсэн. Тэг хүмүүс бүгд ээлж гэсэн бохгүй. Миний ерөөсөө л хичээл бясалгал энэ бохгүй. Хэсэгхэн хором ээжтэй нь уулзуулаад ээжд нь үгийг хэлүүлээд тэг ээжийн дуугаа хамтлагийнхаа өөрийнхөө зохиосон ээжийнхээ дуудлахад бүгдээрээ ингээл ойлж ирсэн. Жишээ нь ийм зүйлийг хүртэл ингээл дуугараа дамжуулж штэ. Бас тэр хүмүүс ухаарлыг арилж штэ. Ээжийн дуу гэдэг бол тийм хичтэй. Сайн. Одоо нэрээ дуу гэснээрс дуугараа дамжуулна гэснээс одоо нийгмийн энэ ертөнцөө штэ одоо сошиал гэж хэлээд байгаа гадаад үг. Энэ одоо сүлжээ, сошиал сүлжээнд одоо бас шашин ном мийн хүмүүс өөрсдийнхөө одоо тэр энэ юунуудыг тэр шавнарал бичлэг хийд юм шиг байгаа. Сайхан яг одоо энэ яг саний ирсэн энэ бяцлал энэ хичээл номыг бичсэн байдаг. Тэгэд нэрээ л одоо дандаа дуугаар ингээд нэг нэгддгийн юм шиг байгаа тэнд сууж байгаа хүмүүс тийм шүү дээ. Тэ тэрийг их үзүүлсэн байдаг. Одоо яг хайрын тухай, ээжийн тухай, аавын тухай, нутгийн тухай дуунуудыг дуулж л ингэж одоо бяслах нь гэдэг нэрээ үнэхэрийн гоё юм аа. Сайхан тий. Бүгдээрээ сэтгэлээр нийлчиж байгаа байхгүй. Тэгээд тэр ингээд нийлээд маань хөгжөөгөөд юм уу? Манайхан бол одоо л юу яатсан болохоос биш. Дээрээд бол цагаан ногоон дэрх чээчтэй. Тий. Энд одоо лам хүмүүс л чээчтэй байгаа шүү дээ. Бүгдээрээ ингээд ард олонгүй чээчтэй. Тэгээд хой ая дангаар нь уншдаг. Тэгээд өнчүр маань хөгжөөдөг. Нийлээ сайхан уртын дүлэмжийн чанараад уулждаг. Тэг ингээд л бяцлах бол өнөөдөр дүлэмжийн чанарыг гүйцэх тийм ээ. Тим сайхан уран бүтээл Монголд байгаа юм. Хаач байхгүй шүү дээ тийм ээ. Бүгдээрээ л дүлэмжийн чанараа найран дээрээ болдог үлэмжийн чанарыг дуулахар бид нар тийм ээ баясдаг. Тэгээд их ч бас бясалгал болдог. Сонсож явах бясалгал, дуулж явах төрлийн бясалгал гэж байгаа шүү дээ. Тэгээд тухайн үед хүртэл тийм ээ аюу утагт тийм ээ үлэмжийн чанарыг сонсоход нэг удаа сонсоход тийм ээ 1000 удаа одоо цагаан дарих шуусан. Бид ийм одоо авшигтай энергитэй гэж ярьж байгаа. Тэгэхээр ийм мундаг л одоо хувилгаан ламын зохиосон дууг өнөөдөр хүртэл бид нар ингээл тийм ээ ардын дуушг болгоцсон дуулаад явж байгаа шүү дээ. Тэгэхээр дуу хөгжмөр бол одоо дамжуулж хүний одоо тийм ээ бяслах хүнийг тайвшруулах ухаан бол айгүй гайхамшигтай. Одоо тэгээд Эрдэнцүү хийдийн хамлам баасан сүрэн лам сайхан дуулаад тийм ээ. Тэгэл дүнчүр маяна хөгжөөгөөл нийлээл ингээл тэгэл гоё гоё сайхан лекц уншаал ингээл болчлаа тийм ээ. Сайхан би бас харж байсан Дундгов аймагт байдаг тэр Чойрын хийдийн тийм ээ. Заваа дамтан лам буюу Усан Баяр лам жишээ нь хэд одоо тэр Сүхэ Баатар гэдэг одоо Сүхбаатар жанжны тухай их сайхан дууг ин өвөр Монголд явж байгаа гэж. Өвөр Монголын бүрээд одоо самганаас нэгээс сонсож сурж аваад
Тэгээ сая энэ шавнар хүүхдүүдтэйгээ шавнар амнартайгаа хийд дээрээ сайхан дуулаад фэйсбүүк дээр тавьдсан байж юм жишээ нь. Надад их гой санагдсан шүү дээ. Тэр баатрийн тухай монголчууд мэдхгүй мартцсан туу. Тэр өөр Монголд байгаа тэр самган тэр одоо ийм сүхэ баатар их танаар одоо яаж үздэг үү? Хөшөөд урсгал нь хаана байдг үү? Үнэхээр монголчуудын төлөө явж ирсэн, усрал тэмцлийн төлөө явж ирсэн хүн. Манай бориадууд ийм дуугийн мартдгоо маа гэж дуулж өгчсэн ба. Тэрийг тэр сурж аваад ахад болоцсод дуулахгүйсэн. Тэгээд тэр хооронд самба гаргаад нөгөө дуураа гурд бичлэг хийж аваа. Тэгээд сураад дуулаа суучихсан. Үнэхээр гоё дуу байсан. Сүхэ Баатар гэдэг. Сүхэ Баатар шинжний тухай. Жишээ нь. Ийм юм сайхан сайхан уран бүтээл дуугаар одоо ингээл хүмүүс ламнарч гисэн тийм ээ. Ингээл одоо бяцлахал хичээл лекц уншлахаа сайхан заагаал тэгэл хүмүүсийг тайвшруулж шээ. Хоёлын нэвтрүүлгийн төгсгөлд сайн хэлсэн одоо уншлахуудын талаар бодол санааг нь сонсъё. Одоо за бид нар хэлдэг тийм ээ сэтгэл санаагаа нь тайвшруулж одоо тэр өөрийнхөө хиймраа сэргийх гэж тийм мом ухааг өөрөөсөө арилгаж одоо сайн сайхныг өөртөө дуудахын тулд одоо ламнарыгаа шүтэж ингэж ном уншуулдгаа, хуруулдгаа. Тэгээд энэ тал дээр одоо зарим нь бол энийг үнэн сэтгэлээсээ ойлгож хүлээж авч шүтдэг юмч байна. За энэ одоо юу ч хилээд байгаа юм ямар ч зүгээр хаан харж яагаад байгаа. Одоо монголоороо энийг уншихад яа дэнч гэж хэлж байгаа шүмжүүд бол та нар нэг ус удаа сонссон бах. Энэ тал дээр өөрийнх нь бодол ямар байдг вэ? Ер нь одоо ламнар энэ тал дээр юу гэж ярьж биднэрт одоо ойлгуулахыг хичээдэг вэ? Тэгээд яг уу яг нэрийг ингээл ярих юм бол ахаал том сэтгэл дээ. Тий, тэгээд ер нь бол бид нар их тийм манай залуучууд зарим хүмүүс юм альва эмийг сайн талаас нь тийм ээ харахаасаа илүүгээр одоо ер нийгэм маань бас юм юм дандаа ингээл буруу талаас нь өө хайж хардаг болсон тийм. Яг нийгэм ядарсан байна л да би тэгжил бодож байгаа. Сэтгэл санааны хувьд сэтгэл зүйн хувьд их ядарсан хүмүүс чинь яг ингэж муу харах гэдэг тий. Тэг би хэлтий. Ингээл нэг алами ярьслагч юм уу эсвэл нэг зүйлээ ингээл тавьчихаар орч байл шар хуулц юм уу цаа. Шар хуулц гэдэг чинь бол одоо л байхгүй шүү дээ. Тэ. Шар хуулц бол тухайн үеийн тэр 30-40 оны үед гарсан үг л тэ. Тэр бол комментарийн тийм ээ бодлогоор. Монголчууд бол ерөөсөө тэр шашнаа масалж чадахгүйсэн байхгүй яа гэвэл тэр бол бидний одоо гэгээрэл ухаарл соёл байсан. Тэгээд 8 дугаар бүгд явсан дан ботхтойгоо бүгдээрээ хайрладаг шүтдэг байсан. Шүтгээс жарахгүй. Одоо бид нар бол дандаа сайн талаас кинонууд хийж дээ тийм ээ. А тэгээд тэр хитэн тэр үеийн нэг их хүчтэй кинонууд л та үнэхээр тэр үнэн судалгаа яаж одоо тэр хүнийг яаж одоо монголчууд жигшдэг болох вэ маш арах байхгүйсэн. Тэгэхээр Сүхэ Баатарыг хорлсон болсон. Тэсэж хорлоогүй. Сүхэ Баатар жанжин бол Богд хааны үнэн шав байсан. Богд хаан бол багш нь байсан. Аа тэгээ нарийн түгэл нарийн ярина шүү дээ би чинь судлаар бас судлаж болохоор. Тэгээд тухайн үед бол Богд хааныг бол одоо тийм ээ шар хуулц. За тэгээд янз бүрийн одоо муха муу ярийн өвчтөө болгож. Тэгээд Сүхэ Баатарыг алсан болгож. Ингэж одоо нөгөө жигшүүлэх талаар ийм канонод хийжсэн л байна л да. Аа тэгээд монголчууд юу гэдэг юм ерөөсө тэгээ тэгээд авах шашин юм хаяаг байхгүй. Ламааш үтсээр агаал ирсэн. Одоо орчин үед бол нэг жоохон тийм сөрөг залуучууд маш хар уулц мөвцгээд энэ төвдийн шашин ч гэдэг юм уу эсвэл ясам дээр төвдийн шашин ч биш шүү дээ. Энэ бол бид нар одоо юу гэдгийг аюуг христик ч юм уу те католик шашныг бол энэ одоо юу гэдгийг Ирландаас гарсан ч гэдэг юм уу тийм эсвэл еврейчүүдийн шашин гэж бид нар болохгүй шүү дээ. Энэ дэлхийн хитэн сая хүн шүтэж байгаа шүү. Бид нар нэг энэ фидер тийм гурван том шин шүтэж байгаа. Нэг гур хуваагтаал те. Тэгэхээр энэ чих утра учир утгатай. Энэтхгээс дэлгэрсэн шашин төвдөр дамжаад Монголын шашин болсон. Төвдийн шашин бол Монголын шашин болсон. Одоо монголчуудын зохиосон Монгол амдрын зохиосон уншлага ном, бясалгал тэгэл янз бүрийн юм хөө штэ. Тэгэл энэ Монголын шашин болтлоо хөгжөөд тэгээ Монгол одоо хувилгаад лам нар болохоор саяын таны хэлдэг монголоор уншиж болтгоо мө гэдэг асуудлыг гаргаад маш олон номыг монгол бичгээр хөрвүүлээд монголоор уншдаг маш олон хэд байсан. За төвдөрөөч уншдаг. Уламжлалыг хадгалахын тулд бол бас тэр ирчүүч энергийг авч үлэхийн тулд төвдөрөөч байдаг. Тэгээ ийм асуудлууд байсан. Тэгээд нөгөө юуны үед бол одоо тэр ороо усга цагт уу тийм ээ хилмэгтүүлт үед маш их одоо бурхан тахил уу маш их уншлагатай нүцгсэн. Монголоор орчуулагдсан одоо тийм ээ ганжур данжур буюу одоо өөр үед олон ботномуудыг нүцгсэн. Яг гэвэл монголчуудыг шашнаас нь салгахаас гадна монгол бичгээс нь салгах тийм бодлого явжсэн. А тэгэхгүй нөгөө маш олон хүмүүс монгол бичгээрээ байхыг хүсдэг байсан. Энэ яагаад юм кирилл болчихо? Бид нар энэ шинэ үсэг сурмааргүй бид нар энэ өв уламжлалаа хадгалж монгол бичгээрээ баймаар. Энэ монгол бичгээрээ байснараа бид нар хий соёлоо хадгалж чад. Уламжлалаа ёсцоочлоо хадгалж чад. Ингээд зүтгэдэг байсан. Тэг эндээс нь салгахын тулд монгол бичгээс нь салгахын тулд монгол бичгээр тойрсон маш олон ном зохиолыг устгасан шатаасан багхгүй. А тэрэн дотор нөгөө шашны олон одоо тэр сургаал номлол үлгэр тойс гэж шатаагдсан. Устгагдсан. А тэгээд бид нар эргэгээд
шашна бидтер өөрсдийн одоо тийм өөрийн болсон шашна эргээд бид нар одоо төвдөөсч гэдэг юм уу эргээд төв судрнамаасаа бид одоо дэлгэрүүлж байгаа. А яг олон судрнам орчуулагдаад хэдэн зуун жил орчуулагдсан ном судрыг одоо хэдэн жил бид орчуулж чадахгүй шүү дээ. Маш нэр юм баггүй. Тэгээд бид нар одоо бол орчуулагдаад монголоор орчих хэд орнууд байна. Төвдөрөөч уншиж байгаа байна. А тэгтээ бол энэ төвдөр уншина гэдэг маань бас буруу зүйл шүү би бодд юм. Миний хувь бодол шүү дээ. Тэгтээ тэрхүү орчуулагдахгүй бас уншлах байгаа юм. Бүр орчуулагдахгүй. Тэр бол нөгөө тухайн тэр одоо тарнууд шүү дээ. Тарны хэлбэрүүд бол эртний тэр сонгод уу санскрит хэлээр явж байгаа. Тэр бол орчуулагдахгүй яагаад гэвэл тэр тэрнгүүрээ өөрөө тэр одоо нөгөө дуун тэр хэллэгээрээ хүчтэй байхгүй. Одоо бид нар Америк эрдэнэ судалсан байна шүү дээ тийм ээ. Ум гэдэг хэлээд үсгэр ямар хинээрэг цацруулж. Ум гэдэг чинь өөрөө тэр одоо тарны ихний ум гэдэг одоо үсэг шүү дээ. А тэгэнгүүт өөр мухаа гэлэхээр яаж тэр индикатор 100 унжээ тийм ээ. Чи тэр их хүч байгаа байхгүй. Тэгэхээр орчуулагдахгүй зүйл байгаа. А тэгээд орчуулагдах зүйл байгаа. А тэгтээ бол төвдөөрөө бид нар бас уншиж байгаа. А тэгээд дээрэс нь хэрэндэ эрдэмтэд лам нар орчуулж байгаа лам нар маань орчуулж л байгаа. Энд бол маш их цаг хугацаа шаарддагтэн тийм ээ. А тэгээд заавал төвдөөр уншсан монголоор уншсан гэлтгүү сургаал ном л юм тийм ээ. Бүхэн маш хэсэг байдаг шүү дээ. Мухар зүсгээр биш тийм ээ. Зөвхөн ном уншуулах төдийгөр биш тийм ээ. Энэ шашин судлаж ухаж ойлгож хүний амьдралд ямар хэрэгтэй юм бэ гэдгийг ойлгож авч чадаад тэгээд шүтж чадах юм бол энэ үнэхээр тэг гайхамшиг юм а гэж. Тэ бурхан багш хэлсэн байдаг. Чи миний та миний шашныг шүтгээс өмнө эхлээд бид нар алтыг хараад одоо тийм ээ. Алт гэж танихгүй. Одоо тэд алтаар бүрцэн гуйл юуж магадна. Эсвэл одоо алчих гуйлч хийж магадгүй гэж байна шүү. Тэгээ одоо бол тэ тэгэхээр тэрийг хазаж үзээд эмчилж үзээд үрж үзээд алт гэж сайн мэддэг шиг. Одоо бол юу гэдгийг бодис тусаагаад мэдчихэж шүү бид нар. Тэр шиг одоогор бол бодисаа тусаагаад мэдчихэд а сайн алт гэж ойлгодог шиг. Бурхны шашныг тэгж одоо тийм ээ. Ойлгосны дараа ойлгосны хадаа шүтгэж байгаа. Тэгэхээр өнөхөр энэ гайхамшиг юм а гэж. Тэгэхээр би юу шилж чанаа гэвэл залуучуудтай тийм ээ монголчуудтай хандаад миний эцэг өвгөд тийм ээ одоо жишээ нь миний аав бурхны шивтдэг байсан миний өвөөнөр дандаа мундаг тийм ээ эрдэмтэй ламнар байсан тэдний аав ээжгээ бид нар үеийн үед бурхны хашишныг шүтээ өдийг хүртэл бид нар ингэ яваад ирсэн тийм учраас битгий одоо тийм ээ сөрөг талаас нь муу талаас нь хараач энэ бол монголчууд бидний хаад ноёд ашигчныг монгол дэлгэрүүлсэн хэрэгтэй болохоор дэлгэрүүлсэн тийм ээ тэрнээс биш аюу гэдгийг манайх нэг юм ойлгодог байхгүй манжууд л одоо оруулж ирээ монголчуудыг л тийм ээ муу айлахын тулд тийм ээ оруулж ирсэн гэж үздэг байхгүй тий бид нар их ч ахархан бодолтой тий тэгэл монгол утлаа болохоор манжууд ийм ээ тоошортой болгосон гэж тийм ээ бидний хүн өшгөлж чадахгүй болох гэсэн тий тэг хамрынхан тэгэл ингээл ярина тав гизэг бол яг энэ зүр тухайн үед бол манжин тийм ээ соёл байсан л аахгүй тиймээс аа тав гизэг ургуулад уснаас нь одоо бүх гизгээс нь тийм ээ гараараа гурав ороогоод нуруунд дээр нь дарах гэц яасан гээл тэгэл бид бүх юм аа одоо үг үсгээл тийм ээ тэгэл манжтай холбоод байдаг аахгүй ясан дээр манж өөрөө юу юм манж өөрөө монгол хусаатны нэг овг аймаг штэ тийм ээ тухайн үед бол одоо монгол төтөөр амьдарч байгаа хоорондоо олон овг аймагуд байлдаал эндээс ийшээ одоо өөр одоо газар руу нутгалж байгаа л хүчтэй болоод тийм ээ энэ Азийн дээд орнуудыг эзлээл сүлдээ Монголыг эзлээл харин Монгол бүр одоо ээлтэй байсан ч гэж үздэг юм шээ. Тэгэл өөрсдөө төр чинь энэ яриа хэл нь өөрөө монголчуу маягийн юм хэлтэй яриад байсан. Ингээл бид нар янз бүрийн муугаар цөргөөр нь ойлголт хүлээж авах гэж хүлээж авч чадахгүй. Тэгэхээр залуучуудаа урайлж юу шилжих чинь үгүй л тийм ээ. Би залуу хүний хувьд, би урлагийн хүний хувьд тийм ээ. Уран бүтээлч хүний хувьд би бурхны шин шүтдэг. Тийм ээ. Тэгэл бурхан шиг шүтээч. Энэ бол бидний эцэг өвгтэй ээж аваа маань шүтдэг шашаа. Тийм ээ. Монголчуудыг эрхчлөөтэй болсон. Монголчуудыг тусгаар тогтнолыг олгосон. Ийм их мундаг шашин. Монголын маш олон зоригтой бас зөндөө олон одоо соёон гэрүүлэгч эрдэмтдийг тийм ээ хувилгаадыг тодорхойлсон ийм шашаа. Тийм учраас бид нар зүгээр муулахгүй маа гэхэд тийм өв бол умжлаа хүндлээч гэж. Тийм ээ. Шашнаа хүндлээч. Эцэг өвгдийг хүндлээч гэж. Яг гоо. Би болохоор энэ дээр юу нэмэр өгнө гэхээр шашныг зөвхөн одоо нэг тийм зан үйл төдийхнөр хүлээж авах биш. Энэ бол агуу шинжлэх ухаан. Бүөр нилээд ирээдүйд рүү очсон. Одоо орчин үеийн шинжлэх ухаанаас нилээд хол давцсан шинжлэх ухаан гэдгийг нөгөө Америкууд чинь, нөгөө Японууд чинь тийм ээ. Нөгөө хөгжөө та нарыг шүтээд байгаа нөгөө хүмүүс чинь аль дэвээ ойлгочоод энэ буддийн одоо гүн ухааныг, энэ одоо шинжлэх ухааныг бол одоо хамтарч судлаад эхлээд 30 жил болж байгаа. Тэгээ тэрнээс бидний энэ шашнаа хэрвээ ингэж үгүйсэх юм бол одоо өнөөдрийн шинжлэх ухааныг нөгөө шүтдэг юмудаа та нар бас одоо үгүйсэх ийм хандлага руу орчихвээ. Тэгээд ном сонин сайн мэддэг хүмүүс та нар бол илүү их одоо ямийг ойлгож их хурдан хүлээж авдаг хүмүүсийн хувьд энэ буддийн гүн ухааныг яг жинхэнэ шинжлэх ухааны үүднээс нь энэ тэндээс ном сонин сайн уншаарай. Ямар агуу гэдгийг та бүхэн ойлгох хаа гэж ингэж хэлий гэж бодож гэн. За
Тэгээ бид хоёр одоо их тийм гоё сайхан өөрсдөө их ойлгодог, хүндэлдэг, шүтдэг ийм зүйл ярьсан учраас нэлээ одоо ярьлаа. Тэгээ хамт одоо байж энэ шашны ухааныг өнөөдрийн амьдрал тэр дотроо урлаг соёлтой холбож залуучуудад одоо айдуугаараа хүнийг хайрлах, энэрх, азтай жаргалтай байх энэ сайхан одоо амьдралд нь ингэж дуудаж уриалж байгаа энэ сайхан залуудаа цаашдынх нь ажил амьдралд нь сайн сайхны хүсэн өрөөгөө нэвтрүүлгээ өндөрлөе дөө. Хамт байсанд баярлалаа. Мөнхөн шагаа. За баярлалаа. За ингээд бид бүгд өнөөдөр урлаг соёлын хүндрэг хааш нурсан бэ. Манай шүүмж нэвтрүүлгээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан гурван бүдүүн хамтлагийн гишүүн Айзек Хогч, продюсер Аажми Мөнгөн Шагаатай хамт байлаа. За ингээд дараачихан нөтөлгөр сайхан уулзцгаая. Эрхэм сонсогчдоо баяртай. Урлаг соёлын их хундраг хашин урснам.